Төв аймгийн түүхт 100 жилийн озруулсан Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. За сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Суврах сурга уулс, сунаж тогтсон их тал, үйлдсэн их гол мөрөн, үржинд хэлсэн мал аж ахуй гээд өгөөмөр сайхан нутаг болох Төв сайхан нутгийн 100 жилийн эрэх он тохиож байгаа. Энэ ойгоон өгцсөн их ажлуудын эхлэл болгож манай Төв сайхан нутгийн эхэн малдартай хүмүүс маань энэ хүү гэрэл задарсан өргөөнд хурамчулсан байна. Ингээд эрхэм та бүдгийн Төв сайхан нутгийн төр нийгмийн болоод соёл спортын алдартай улсуудын аман гэгээг сонсгоход бэлэн боллоо. Та хүндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарцгааж байна уу? Сайхан амарч байна. Сайхан амарчж байна. За манай Төв аймгийн Иргэдийн урлын дарга Жамбул Сүрэн дарга маань хүрэлцэн ирсэн байна. Үдлээд буусан шууд нүрээн засаа цусдаг үрийн мөрмөнд амьдрах үрдийн амгалан нутаг гэж их нутгийнхаа тухай шүлгэлсэн бас хүн. Тэгээд их нутгийнхаа тухай ярианаас өнөөдрийн энэ үйл ажил яриагаа эхлүүлэх зүйтэй баха гэж ингэж бодож. Төв сайхан нутгийнхаа түмэн олон та бүхэнд энэ сайхан өдрийн гэгээ мэндийг өргөн дэвшүүлэн мэдчилье. Төв аймгийн Баянцөх цомонд төрж өсөөд за тэндээсээ одоо ажил амьдралынхаа гараа гэхлэж ингэж одоо явж байгаа хүн хүү цөгөлсөн газраасаа эхэлсэн ийм одоо зүйлүүдэд их сайхан бэлгшээж үе үед одоо ингэж дурсаж явдаг. Маш олон одоо хөдөлмөрийн гавьяатууд, сайчууд, баатрууд, алдартангууд, соёл урлаг, нийгэм, спорт, дэлхийд нэрээ дурсгасан алдартангууд манай аймгаас одоо олон арваараа төрж гарсан ийм одоо суу алдрын үлгийн нутаг. За манай заан маань хүрэлцэн ирсэн байна. Манай заан Баян ангаас өмнөх тийм ээ баг насныхаа тухай болоод манай төв нутагч нь бол бөхөр алдартай нэгэн онкроос хоёр дархан аварга төрсөн нутаг. 10 төгсөхөд оюутан болох цагт бол 6 залуу заан гэж эд 6 залуу заан байлаа шүү дээ. А тэр дундаас мэдээж одоо нутгийн аварга сүхэт аваргыгаа дагаж харж биширч зодог шуудгийн хүртэл яаж эхтгийн хүртэл дуурайж эхтдэг байлаа шүү дээ. Манай сумчин урдаа нэг том гуанцтай манайх тэнд байдаг байсан. Өглөө болгон тэндээсээ дуугаар хичээлд явдаг байлаа. Тэр маань бас одоо барилдаж үди амжилт гаргахад бас нөлөөлсөн юм болов. Тэгэл тэндээс анх одоо бэлтгэл сургалтанд ороод тэгэл улсын аварга тэгэл бүхний замл одоо тэндээс тгсэн дээ. За миний зүүнгаар талд Монгол банкны дээд ерөнхий хэлэгч Их Тайван маань байж гэн. Манай Их Тайван маань манай төр нийгмийн нэр зүтгэлтэн Даштимбрл ахын маань одоо ач. Тэгээд 100 модон төрсөн хүн дээ манай хүн тийм ээ. Баг насныхаа тухай, нутгах нугийнхаа тухай бас яриач. Баг насаа өвөө эмээтэйгээ Төв аймгийн 100 мод тотод өнгөрөөсөн. Энэ бүх хугацаанд мэдээж өвөө эмээгээ дагаад дараа нь мөн өөрөө өсөж том болсон хойноо аймгийнхаа бүхэл сумдуудаар явж орон нутгийн хөгжил цэцэглэлт, малчит ард түмнийхээ ахуй амьдралтай танилцж явж байхад бол сэтгэл тодгон үлдсэн маш олон зүйл байдаг. Хүүхэд баг байхдаа аймгийн төвөр яваад өөрийнхөө одоо төрсэн тэр нэг аймгийн төвийн холбооны урталт байдаг. Орон сууцны байрны гадаа ахвалсан зургнууд тэр гадаа голсурын талбай дээр илсээр тоглоод байжгаа тэр нэг цаг мөчмөхөн бол маш юм сэтгэлд тодхон үлддэг. Мөн тухайн үед манай эмээ минь аймгийн эмнэлэгт ажилладаг байсан. Тэгээд эмнэлгээс ингээд явах замд ингээд нэг автозам гардаг. Тэгээд тэр автозамаар ингээд гараад явж байгаа тэр нэг хүүхэд тахын тэр нэг жижигэн дурсамж одоо болтол миний ингээд сэтгэлд ингээд одоо нүдэнд харагддаг да. Хотын мемори гэж яригддаг да. Тэр бол одоо таны дурсамжинд нилээдгүй байх шиг байна. Энэ жил 100 жилийн босгон дээр Төв аймагчуд маань нилээдгүй ажлуудыг хийж хөгжил цэцгэлтийн ард түмний амгалан тайван байдал за төрийн үйлчлэгээний чанар үр дэмжийн асуудал дээр нилээдгүй анхаарч ажиллаж байгаа юм байлээ. Тэгээд нилээ өөрчлөгдөж байгаа. 100 жилийн өгцсөн хотынхаа тэр дундаа 100 мод сумын 100 мод хотынхаа одоо төлөвлөлтөн дээр яаж анхаарч байгаа вэ? Энэ талаар бас яриач гэж ингэж өсөж байна. 2023 онд одоо Угшаатны зүүн музей одоо маш том ийм улсын хэмжээний музей баригдаж одоо ашиглалтанд орно. За мөн одоо энэ шинэ сонгоцны буудлыг дагсан одоо энэ ажил жуулчлалын маш том ивент хэмжээнүүдийг зохион байгуулах. Бид нар 22 оноос бид нар 2040 он хүртэл ажил жуулчлалынхаа мастер төлөвлөгөөг одоо боловсруулад
За энийг одоо бас хэрэгжүүлээд ингэ явьж байгаа. За түрүү нутгийн тухай баг насны тухай бас ярьсан. Тэгээд сонирхлоороо бас нэг түрүү хэлсэн нэг ганц нэг шүлэг бас оролддог. Тэгээд ер нь бол хүний хүүхэд нас хүний өсөж өртсөн орчин гэдэг бол мөнхөл одоо хүний нүдэнд дарагдж байгаа. Тэрийг одоо яаж хүн одоо сэтгэлээр илэрхийлж буулгах бол тухайн хүний л асуудал. Тэгээд дураар танхил насны минь дурсамж дүүрэн өдрүүд дундуртын голоо замбууд мөртөө үгдийн минь залбир ч дээсэн суусан заяа төвшин нутаг манайхаа гэж. Яа, таны баян зөвхөн мундаг нутаг баг. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоололт 2022 оны 12 дугаар сарын 1-2 өдрүүдэд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд болон тоололтонд төв сайхан нутгийн хаан Хэмэр Сүлдээр тэтгэгдэж Монголд нээс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг өрөмтөөчд оролцсон тоглоом төв сайхан нутагт төрж өссөн ургуудмийн ариун нандин холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийнхан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтонд оролцох саадхыг урьж байна. Тасалбарыг Төв аймгийн Монгол Туурхтын театр UB Palace-ийн билетийн кассаар мөн тикет сигнал сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Одоо энэ 12 сарын 1-2-нд UB Palace-ийн концертын танхимд манай Төв сайхан нутаг гэж 100 жилийн нээлтийн үйл ажиллагаа болгож Төв аймгаас төрөн гарсан урлаг соёлын алдартай улсуудыг цуглуулсан ийм тоглолт болох гэж байна. Энэ тоглолтын талаар бас мэдээлэл төрөхчүүл бас зүгээр бахал уу гэж ингэж бодож байна. Бас манай нутгийн хүмүүс хүлээж байгаа шүү дээ. Одоо энэ тоглолтод н оролцож нутаг нүгийнхаа улсуудын нэг гэгэн дэргэл царайг харж биентэйгээ хөөрөглөж амныхаа гэгээг солилцох юм гэсэн ийм хүсэлтэй улсууд маш олон байгаа да. Тэ. Төв сайхан нутгийн хаард иргэдийн хооронд нь уулзаж учруулах, бахархах энэ соёл урлагаар төрж гарсан алдартнуудаа бас бид нэр алдаршуулах ийм олон талд арга хэмжээг одоо зохион байгуулж байна. Цаас өрөө суугаад ерөөсөө л 200 алдартан уран бүтээлч нэр гараад ирчихэ. Өөртөөс манай төв аймгаас 200 алд. Тэгэд энэ ч одоо 200 хүнд уулзах боломжгүй. Тэгэл одоо ингээд бас л асуудалтай. Тэгэд их сайхан тоглолт болно да. Тэр үдш одоо бид нар ер нь төв аймагчууд энэ урлагийн бүхэл төрөл жанрт ер нь ихтэйгүр явдаг арт түмэн шүү дээ. Энэ тоглолтод манай бүх зүйл нэгэн зохион байгуулалттайгаар оролцох. Тэнд одоо дээл хувцаа өмсөод тийм ээ. Ёс юмныхан одоо малгай юмыг асаагаад ингээд сууж явах юм байлээ. Ингээд ярьж ирсэн тийм ээ. Танай гайлгар зохион байгуулалттай. Тийм, манайхан одоо ярилцаал байгаа. Ямар ч байсан энэ сайхан тоглолттой нэг бүхчүүд бол өргөн бүрэлдэхүүнээрээ зохион байгуулалттай нэг гоё үзэл гэж ярьдж байгаа. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Энэхүү тоглолтод оролцох хүмүүсийг бас тодорхойлон хэлмээр санагдаж байна. Манай ардын жүжигчин долгор 100-ны манлаа хостуучд бандан доломсрон 2 мэн одоо айд оо түүний одоо хүүн ачин манай Батуулга дуйлам гэж ингээ явах юм тийм ээ. Тэр мотив гэж нэг сайхан хамтлаг байна. Тэр дуулах юм билээ. Одоо яг таны үед л одоо ид байсан биз. Манай гамбаа манай тий сүүлийн үед энэ шоу нэвтрүүлгүүдээс гарсан войсын одоо одууд биш үү? Дашнин байна. Манай анх хоёр байна. Хос хоёр байна. Эйкул байна. Тий. Тэмүүжин. Тэмүүжин байна. Алтан жаргал байлээ. Өө, алтан булгын алтан жаргал. Шархаа өндий. Аяг шингийн даваагаар нартай даргуу. Харангийн одоо чүк авах гэж Чулуунбат. Харангийн чүк. Гүй тэглгүй яах юм чи төрийн шагнаас. Төрийн шагнал. Урлагийнга байцтгэлтэн харан хамтлагийн ахлагч. Монгол хөгжмийн зохиолч. Чулуунбат. Чулуунбат. Хишиг уур ах чинь их нэртэй гадуулх юм билээ. Дэлгэр маатай. Өө тэгэлгүй яах вэ? Манай хишиг уур чинь бас баян цагааных. Цогцломоо гоч одоо ухтаал цайдуу сумаах шүү. Тэгэлгүй яах вэ? Цаг уран толгой дөөрч ер нь Төв аймгийн ер нь бас нилээдгөө нацаг дөрж дамдын сүрэн гэдэг чинь яалтчгүй юм. Хамгийн анхны дуулсан дуучт нэгэл. За манай цогцломоо хөө энэмсэг хамтын ган ууйг ах маань одоо бас ер тэгэлгүй дүүр удмаараа ингэж байж шүү дээ тийм ээ. Манай нөгөө хос хоёр мөнгөн шага хоёр бас дуулах байлгүй. Өө тий бүрэнгийн хос хоёр.
нөгөө бас ос уйрчлаас л нэмгэн дуулаа шүү дээ. Манай театрын дарга хийж байгаа намсараа нар байна одоо бас. Нөгөө хөлн солон бит хөмсгөн шугуй мэт. Дуулах нь яруу дурлах нь цагау гэдэг. Манай дөөрэн өрлөгийн томчууд болох одоо Ариун Баатар мөнгөнцлөг одоо Эрдэнэ очир дүү байна, Болдах байна. Монгол улсын гавь жүжигчин. Сүүлийн үед Инх Наран гэдэг дуучин гараад Инх Наран гэдэг сайхан дуучин дүү байна. Бүгд л ер нь байна да байгаад манай жүжигчд бас оролцсон гэсэн дараа мэн театрыг тийм. Хамглан байна. Гавья Тамга, Амглан Баатар тийм ээ. Манай хэн бэ штэ? Амара, Амар сайхан тийм. Би юу хийч вэ? За, үшөө юм байгаа үлээ. Гэр бүлийн хоёроо Оюн Бат Бадралмаа. Оо тий, Оюн Бат Бадралмаа. Оюун ч тоймгүй юм байна ерөөсөө. Эднэр бүгдээр оролцсон тийм үү? Хоёр өдөр хоёуланд нь оролцох хэвээр тийм үү? Тийм байна. За, тий, тий. Гоё юм болох нь. Гэ энэ тоглолт бол одоо энэ нутгийнхны наадам шиг л болох бах. Бүх зүйл нь ханаад тод үзэглэнгийн гайхуулж ирээд За уяачт нь бүгдээрээ хүрлцэн ирнэ гэдгсэн тийм ээ энэ холбоодууд бүгдээрээ нутгийн зөвлөлүүд бүгдээрээ маш идэвхтэй ажиллаж байгаа тийм ээ нутгийн зөвлөлтөө бас хамтарч хийж байгаа тоглолтоо бид нар за энэ сайхан тоглолт болох нэ энэ 100 жилийн өгцсөн ажлуудын амгаа ийхүү энэ тоглолтоор задрах юм байна нутгийн хүний өвд бол одоо их баярлан багтаж суунаа тэгээд өнөөдөр хүрлцэн ирсэн та бүхэндээ ажлын амжилтыг хүсэн ерөө доллар жоох өсөд байгаа шиг тавиар хэлчихё за За баярлаа. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт 2022 оны 12 дугаар сарын 1-2 өдрүүдэд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд болон тоглолтод Төв сайхан нутгийн хаан Хэмэр Сүлдээр тэтгэгдэж Монгол төвөөс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг өрөмтөөчд оролцсон тоглоом Төв сайхан нутагт төрж өссөн урлаг үдмийн ариун нандин холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийнхан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтод оролцсон саадхыг урьж байна. Тасалбарыг Төв аймгийн Монгол Туурхтын театр UB Palace-ийн билетийн кассаар мөн тикет сегмент сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Монгол нутгийн гал голомт болсон Төв сайхан нутгийнхаа хөдөлмөрийн баатар та ихэнх шүүнээрээ. За. Хөөш оператород анхаарч байгаараа Монгол улсын хөдөлмөрийн баатар даваа хөө одоо эхэлж ярина. Эний ярихгүй бол би ярихгүй шүү. Пёд настай байх 10 ах хүний дэргэд уржиж ярих юмгүй. Эхэн Монгол төмнөх зон олныхоо энэ өдрийн амгалан ингээ хайлтгий. Тэр дундаа төв сайхан нутгийн төмөн олон байвал. Эй, батрач хаа, чимээгүй ч гэдэг ихлүүлэх гэдэг юм. За, эхэн Монгол зон олон тэр дундаа төв сайхан нутгаар харьяалагдж байдаг. Төмөн олныгаа бас энэ зинхэр дэлгэцэндээ нааш анхаарлаа хандуулаасаа гэж үсэж байна. Яагаад гэвэл өнөөдрийн энэхүү нэвтрүүлэг маань Төв нутгийн Төв аймгийн маань 100 жилийн ойг өгцсөн ажлын хүрээнд явагдаж байгаа цуврал нэвтрүүлгээдээ маань нэг нэгдэж байна. Ингээд манай Төв аймгийн засаг дарга хүрэлцэн ирсэн байна. Засаг даргаараа мэнчилгээ дэвшүүлээд төр төмбөр ёс юм бүр гэдэг дээ энэ нэвтрүүлгийг эхлэе гэж ингэж бодож байна. За, ажилсаг хөдөлмөрч алдартан суднуудын өлгий болсон Төв сайхан нутгийнхаа нийт иргэддээ мөн одоо гадаад улсад суугаа нийт Төв аймгийнхаа иргэдэд энэ сайхан өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Мөн Төв сайхан нутгийнхаа түүхт 100 жилийн ан мэндтэй хамттан дэвшүүлье. Нэвтрүүлгийн маань хоймөрт Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяат малчин Даваахүү ах маань туглан суудсан лаадсан байна. 100 жилийн ой болох гээд сэтгэл нэлээд догдлон байгаа үедээ нутаг нугийнхаа тухай, бага насныхаа тухай ярианаас эхлүүл зүгээр багт. Монгол улсын гол нутны одоо манай Төв аймгийн нутагт дүүрэн байгаа шүү дээ. Тийм учраас их хүнд тайвг байх болов гэж би санадаг. За тэгээд би Төв аймгийн Баянцхан сум манай сум Монгол улсад 20 дугаар зуунд хамгийн олонмор ариг төрөх учраас 100-ны манлай сум болсон. Таны өвөө 1950 онд Маршлаас Монгол улсын хамгийн сайн малчин гэдэг цолтонд хүрдэж байсан. Өвөөгийнхэн тухай яриач. Мал нь 1000 2000 шахсан малтай болсон. Тэгэхээр 1950 оны
дөрөвн сарын 21-нд Марсч явуулсан шагналаа шагнагдсан. Бүгд нэрмэл Монгол Ард Улсын хамгийн сайн малч гэдэг талаа шагнагдсан. Их гоё нэр байгаагийн хамгийн сайн малч. Одоо бол та бол бас Монгол Улсын хамгийн сайн малч юм бидтэй. Уяа чараач тэр. Тэгээд миний аав том хүн анхны 10 алдарт байж нэг 20 дугаар зуунд дээд гурнаас төрөлдсөн ганцхан хүн манай аав байдаг. Гурван уяарэ танах. Тэгээд манай аавын дүү Хончин Хөлбөрийн Баатарт ашигч хүн байсан. Тэг яг хөө тэн үгдийн их зөв сайхан юм хийж өсний ойноор энэ төрийн өндөр цолыг авсан. Мөн дээр нь миний хувь Монгол улсын манлаа ячуулсан ийм төвхтэй. Тэв ёс заримдаа баярлдаг. Өгдөөцийн үлдээсэн энэ их агуу сайхан юм бас их угаар үргэлжлүүлж байна да гэдэгтээ бас баяртай байдаг юм да. Маш сайхан. Монголын одоо утга цохиолын ноён ориглууд бол манай Төв аймгаас төрсэн байдаг. За нацагдорж тэргүүтээ улсуудыг бол нэрийг нь хилээд баршгүй өнөөдрийн цаг дуусах юу эсрэг жангарын төв ишгэл урт юм болно. За манай Монголын бодор цумын төв энэ жил 40 дэх удаагийн бодор цум болох гэж байна одоо тийм ээ. Энийн тал нь 20-ийнх нь одоо бол цум бол манай Төв аймагт залаатай байдаг. За төвний нэг манай ардын уран зохиолч төрийн шагналт соёлын гавцтгалтан Пунцхим бадарч эрхэм маань хүрэлцэн ирсэн байна. Эрхэм данд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бол нялгын хүн. Нутаг нугийнхаа тухай бас манай үзэгчтэй ус суучлаач. За манай нялг сум бол Баян цагаан сумаас орж ирсэн нялг сум гэж байх үеийн 8 дугаар багийн ийм хүн. 8 дугаар баг. Тий, 8 дугаар баг. Ингээд 1 2 3 4 5 6 7 тэгээд манах баруун талд нь 8 дугаар баг гэж Баяцуулын баг гэдэг нэртэй тийм байсан байхгүй. Тэгэхээр би чинь Ялга самын баг сургуульд орсон хүн шүүд 11 настай орохгүй. Тэгэж би сургуулийн зам мөрийг эхэлсэн. Тэгээд тэрнээсээ холбооны техникумд 3 жил сураад утга зохиолын дээд сургуульд 4 жил за яг нь оролцол болохоос төгссөн ч нэг юм байхгүй. Тэгтээ диплом нь бийлдэ. Аливаа зохиол бүтээл өссөн төрсөн нутаг нухтайгаа хүн холбоотой байдаг. Таны одоо 9 эрдний орон гэд гайхалтай одоо найраглал байна. Саваад өрөм мэлтэлцэх онон хэрлэнгийн урсгал сартай шинээр ачхад мөнгөн хээтэй. Та бол Баян жаргалангаар хэрлэн гол урсдаг. Эндээс ахгуула сэрсэн мэдэрсэн юм байгаа бах та. Монгол эрдэнтийн их хурл болсон байхгүй энд. Тэгэхэд би техникумын 3 дугаар курст байсан. Тэр хурлд би тэр Марк Каниварт зарж байхгүй юу? Тэгэд ингээ байж байсан чи том эрдэнтэд бүгд байна. Нууц номнуудаа дэлгэд авчихлаа. Тэгж байсан нөгөө гадаад эрдэнтэд чинь Улаанбаатар ресторанаар хооронд яваад өгөхгүй юу? Тэр хооронд би номын сангийн эрхлэгчтэй л би энэ чинь үзүүл яасан юм бэ гэсэн тэг тэг гэж байна. Тэгэд үзсэн тэгэн чинь тэр жагаргээд ном баяжтэй. Тэр чинь юу эрдэнэр өвчтэй байхгүй. Тэгэд ингээ байж байсан чинь би зохиолчны хороон дээр байж ирсэн цэвэлгүй хүрээд ирлээ. Тэгэд ирэхэр нь би юу эрдэнд юу юу ордог юм гэсэн ингээ хоч усгэр ингээ бичээд өглөө автамун шүрэл совод оюун номын тэн га. За тэгээ энийг 99 ингээд 9 бадаг удаагаар болгоод тэгэд 9 эрдний орон тэндээс олсон байхгүй. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Манай Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Монголын зохиолчдын бэлэн болон нацагдэржийн шагналт соёлын гавь сэтгэлтэн Болор цумын эзэн Баяр жаргал ах маань бас хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та? Сайн сайн байна. Мэндийг хүргэе. Бас одоо Сэргэлэн нутгийнхаа тухай Авдар Баян одоо хайрхны тухай бол та агсалцж байдаг хүн. Энэ талаараа бас яриач яа гэж ингэж үсэж байна. За нутаг орны тухай ярихад бол огшихгүй байхын арга байдгүй. Манай сум чинь Төв аймгийн 27 сум дотроос соён гэрүүлэгч ганц сум шүү дээ. Аймгийн маань одоо Төв сайхан нутгийн 100 жилийн түүх тохиож байна. Тэгээ манай ялангуяа манай уран бүтээлчд бүгдээрээ сэтгэл бол огшихгүй байхын арга байхгүй. Тэр түүхэн одоо бас манай олон миний одоо дээдлийг хүндэлж явдаг олон сайхан ах эгч дуучид мөвийнхэн дараа дараагүй олон сайхан залуучууд орох юм байна. Тэгээ тэр сайхан юуг одоо гэж очиж үзнэ. Тэргээр одоо манай Төв аймгийн маань одоо түүхэн ёсол төгөл төр эхлэх юм байлээ. Та олон ном олон судалгааны бүтээлтэй дээрэс нь Төв аймгаар тогтохгүй 21 аймгаар хийсэн тэнэж даяан ч хийсэн хүн.
Тийм ээ. Энэ 21 аймагуудаар хийсэн тэний даяан хийж яхад энэ Төвөө аймаг бол нэг энэ дээрээс нэг ийм юмараа өвөрнө зонцлог юм да. Ганцхан төрснөөсөө гадна одоо юу гэдгийг судлаач хүний хөвд Яруу найргийн Төвөө аймаг гэж бид нар олонтаа ярьдаг. Монголын үе үеийн сор болсон олон сайхан зохиолч таван урдын ардын уран зохиолчтой аймаг байхгүй шүү дээ. Тэгэ боддоо. Ерөөсөн 10 гаруйхан ардын уран зохиолч байдаг шүү дээ. Монгол улсын хэмжээнд 50% нь одоо манай Төвөө аймгийнх гэлгээл боддоо. Тэгэхээр одоо тэгэд энэ тухай яриад бол тэгээ за тэгэд өөр одоо мал аж ахуйн талаар тэр одоо эрийн гурнаад мөнцний спорт мал аж ахуй газар тариалан бол тэгээ үлгэр домок шиг бүгд нь одоо ингээд 100-ны манлаа гэдэг шиг тий тэгээ нэгсэнд одоо 100-ны манлаа аймгийн 100 жил болох гээд байна шүү дээ тий энэ бол их баяр хөөртэй их бахархал энэ үгээр бид нар бахарх хэрэгтэй тийм байна тий аа за Төв аймгийн түүхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт та ардын уран зохиолч догмдгоо нэг үг өгдөг байхгүй энэ туулын савын уур төвөөрөөс төрсэн энэ улсууд их хэвгүү шүү дандаа гайхамшиг шүү гэж оюуны хөр үнэн тий үнэн сэтгэлээс хэлсэн шүү бүх одоо улсын аймгийн шилдэг одоо улс төрчнөр тиймээ сэхэтнүүд манай аймгийн дараагаар одоо дамжиж байж улсад гарч ирэх шишээтэй тийм ээ манайхын сайхан алган дээр өргөөлд ингээ сайхан дамжуулаа сайхан дээш баргаж ярьдаг гэдэг тийм алгадаад нисгдэг ижийтэй гэдэг шиг тийм ижийн сэтгэлтэй нутаг юм да тийм ээ бас нэг юм байгаа шүү дээ энэ одоо зүүн тэнээс нар гараад ардын хөдөлгөл байгуулахад самбуудаг сүмэн сайхан өргөөд барж чагтлаа төрөө аа сая барантанаас гарч зүүн чихэд манай юм хөл өргөөл нь шүү дээ тэр энэ аргагүй нэг төв юм гэдэг бол нэг юмсны төрийн баг нь байдаг баг наас чи их сони юм шүү нэрэ Тэг. Хэрэгэ бодоход ер нь хуучин төшөөд ханых л да манайх яг уу. Төшөөд ханых бол аль цаг үед дандаа тэргүүлэгч улс төрдөч төр урлаг соёлдөч төр бусад бүх зүйл төр тэргүүлэгч тийм голомт нутаг угаасаа. Тийм учраас тэх үүргэнч бид нарт байдаг баг. Тэгээ таны хэлдгээр самбуу дарга баруун тийшээгээ энх ул дарга зүүн тийшээгээ тэр нь хэвчлэгч үсэн. Тэгээс манайх багнаа нөх. Багнаа нөх хаад байх тийм ээ. Төв аймаг л байхгүй л ер нь Монгол улс байхгүй гэсэн. Төв аймаг нь гэсэн дээр зүрх аймаг нь байхгүй. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт 2022 оны 12 дугаар сарын 1-2 өдрүүдэд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд болон тоглолтод төв сайхан нутгийн хаан Хэмэр Сүлдээр тэтгэгдэж Монголд нээс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг өрөмтөөчд оролцсон тоглоом төв сайхан нутагт төрж өссөн ургуудмийн ариун нэндийн холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийнхан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтод оролцсон саадхыг урж байна. Тасалбай Төв аймгийн Монгол туурхтын театр Юби Паласын билетийн кассаар мөн тикет сегмент сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Төв аймгийн маань энэ хүндэтгэлийн тоглолтод бас нэг шин залуу гарч ирж байгаа. Залуугийн том төрлөг орж ирж байгаа юм байна. Манай урлаг тайз дэл одоо тайзны урлагт. Тэгээд тэр шин залуу одоо сум сумаас гарч ирж байгаа шин залуу сайхан залуучууд маань бас айтога өрөх юм байна. Дээрийн хүнд тэтгэлийн концерт ч одоо дан ахмандастаа усууд дуулаад тэгэл дуусчихдаг байсан шүү дээ. Энд бол одоо баг 10 үеийн дуулагдах юм байна. Миний ойлгож байгаагаар тий. Уу одоо манай нутгаас ч одоо яг төрсөн дэр хамгийн чанга дуурайд байгаа 3 4 хүүхэд байдаг шүү дээ. Тий. Тэр долгор дуучин байна. За тэр Ариун Баатар гэдэг чинь манайхны баянжуулийн хүн. Гэхдээ манай баян цагаан төрсөн. Төрсөн хүүхэд. За тэр манайхны тэр Гомсрын зааны утмын хүнтэй дээр үүтэй их уржигний их мундаг дуучин байсан уусын за тэний утмын дуучин мөнгөн цэцэг лөө. Тэ мөнгөн цэцэг. Тэр тийш одоо нэг л одоо болгийл уус та. Тэ одоо энэ хэдвэл оролцох нь мэдээ шиг байх. Сүлдний алтан жаргал гээд нэг хөөс. Алтан болгий. Алтан болгий алтан жаргал. Тэр чи болоо тэр болоо санаа. Хишиг байс чин. Манай руу орохоор. Хишиг байс маань цагаан байна уу баг. Манай эхэнд өссөн хөдөө байхгүй бас тий. Тэгээд одоо манай хишгүй шүү дээ миний хамаатан хүн шүү дээ. Ах дүү хоёрын хүүхдүүд тий. Болон сайхан хүмүүс бас төрөх юм аа манайхнаас. За. Авьяаслаг. Тэгээд хилээд байвал одоо тэгээд одоо.
Тэднээсээ дурсаад л оо бөх гавьяа тулсан төмөн жаргал уртын дуучин мэт үндэсний урлагийн театрын. Тийм тийм. Бас л ярах юм. Манай баян дэлгэр их. Тэгээ баян дэлгэр. А нэг хөнгөн Эрдэнэ отраа. Эрдэнэ отраа тэднээсээ бүгдийг дурсаад бид нэр бүдгэрч. Төв аймгийн түүхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. 100 жилийн ойд зориулж байгаа хийж байгаа ажил юу төлөвлөсөн байгаа ажлуудаас. За 100 жилийн ой маань одоо төлөвлөгөөнийхөө дагуу амжилттай зохион байгуулагдаад явж байна. Энэ жил сайхан намар боллоо. Манай аймгийн иргэд олон төм маань үйлчлэлтийнхээ бэлтгэлийг хангаад ургацаа хураагаад дууслаа. Энэ жил Төв аймаг нь 310 гаруй мянган тонн ургац сурааж авчээ. Нийт ураан авсан ургацаараа бас улстай тэргүүлж байна. Мөн одоо өмнөх жил 400 мянган тонн ургац ураан авсан. Бас л ураан авсан улсаараа улстай тэргүүлсэн. Ийм сайхан амжилтуудыг бид бүхэн 100 жилийнхаа ог өгтөө салбар болгондоо гаргаж ажиллаж байна. Мөн одоо хамгийн олон эрчимдсэн аж ахуй манай Төв аймгийн нутаг дэвсгэр дээр байна. 300 мянган га иргэлтийн талбайтай 5 сая толгой малтай гэд энэ нийслэл Улаанбаатар хотынхоо иргэдийн хүнсний хэрэгцээний 40-50% Төв аймагчуд бид бүхэн үеийн үед одоо дангаараа хангаж ирсэн ийм сайхан уламжлалттай аймаг байдаг. Нэг зүйлийг дурдхад үндэсний хэмжээний бүтээн байгуулалтын ажлууд бас төв сайхан нутагт хэрэгжээд эхэлсэн байгаа. Монгол улс засгийн газрын шийдвэрээр шин 100 мод хот, Майдер хот гэд хоёр шин хотыг Төв аймгийн нутаг дээр байгуулах шийдвэр гараад шин 100 мод хот маань одоо шин эс хонгосны будлаа түшиглээд байгуулагдаж эхэлж байна. Мөн одоо шин 100 мод хот, 100 мод хотынхоо хөгжлийг бас хамттан хөгжүүлэхээр бид бүхэн зорин ажиллаж байна. Сумдууд руугаа 100 жилийн ой өгцөн олон сайхан бүтээн байгуулалтын ажлыг эхлүүллээ. Энэ жил Ухтаал, Цээл, Заамар, Аргалан сумдрууд засмал замын ажлыг эхлүүлсэн. Ингэснээр аймгийн маань 16 сум одоо 100 жилийнхаа өмнө одоо засмал замтай холбогдох ийм сайхан олон бүтээн байгуулалтын ажлууд хийж байна. Тэгээ төв сайхан нутаг маань одоо Төвшөөд хаан аймгийн гал голомт энэ сар энэ 12 дугаар сарын 1-2-нд одоо Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолтоо бид бүхэн Улаанбаатар хоттой Юби Балстаа зохион байгуулах гэж байна. Ингээд Төв сайхан нутагтаа төрж өссөн, Төв сайхан нутагтаа ажиллаж амьдарч байсан, ажил амьдралынхаа гарааг эхлүүлсэн хүн бүхнийг одоо Төв сайхан нутгийнхаа энэхүү хүндэтгэлийн тоглолтод хүрэлцэн ирж оролцохыг бас хүсэж байна даа. Аа баярлалаа. За, ер нь өнөөдрийн энэ ярианаас дүгнэхэд бол өрөлбөл энэ Төв аймгийн өнгөрсөн 100 жилийн түүхээс харахад Монголын хөгжлийн бүхий салбарт 50 буюу түүнээс дээш үүрэг оролцоог манай аймгийн хүн ард дангаараа үрч байсан юм байна гэж ингэж харагдаж байна. Ингээд утгалаар энэ аймгийн 100 жил гэдэг бол бараг улсын 100 жил гэж хэлбэл одоо улсын 100 жил шиг ингэж тэмдэглэж бахархаж өнгөрөх ёстой ингэж ийм зүйл юм аа гэж ингэж бодож байна. Тийм учраас энэ нутгаараа угулдаг таны хэлдгээр ажиллаж амьдарч байсан энэ улсууд бол энэ 12 сарын 1-2-нд ирж ганцхан концерт өцөхгүй нутгаараа бахархах базлыг бахархлыг дэврээсэн нутаг нухайхантайгаа уулзаж хөөргөлж амны гэгээн дэлгэсэн ийм сайхан баярын өдөр болох нь гэж харагдаж байна. Энэ сайхан үйл ажиллагаа та бүдгээ дахин дахин морилхыг хүсье. Тэгээ өнөөдөр баярлалаа. Оролцсон та бүхэнд их баярлалаа. Ерөөлө төрших болдох бай баярлалаа. За баярлалаа. Энэ тоглолтод манай долгор оролцсон юм байна гэж одоо бодорчих маа тэгэл байж шүү. Их онцгой л байх. Миний ерхий эднийг дуулсан манай мөнгөн цэцэг оролцох юм байна гэж яадаг. Төв аймгийн түүхт 100 жилийн өзрүүлсэн Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт 2022 оны 12 дугаар сарын 1-2-ны өдрүүдэд 19 цагаас Юби Палас-ийн концертын их танхимд болон тоглолтод Төв сайхан нутгийн хаан Хэмэр Сүлдээр тэтгэгдэж Монголд нээс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг уран бүтээлчд оролцсон тоглоом Төв сайхан нутагт төрж өссөн бүгдний ариун нэмбийн холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийн хаан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтод орлын саадхыг урж байна. Тасалбарыг Төв аймгийн Монгол Туурхтын театр Юби Палас-ийн билетийн кассаар мөн тикет сигнал сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт.